Хаан банкнаас Alipay Plus платформтой хамтран ажиллах гэрээг өнөөдөр үзэсгэлэнлээ. Энэ хүрээнд олон улсын Alipay Plus сүлжээнд нэгдсэн 8 улсын 12 төрлийн цахим идэвч супер application уудаар дамжуулан Хаан банкны POS төхөөрөмж дээр төлбөр тооцоо хийх боломжийг олгож байгаа юм. Жишээлбэл, Солонгосын Kakao Pay, Сингапурын Changi Pay, Италийн Tinaba зэрэг Ази, Европын улсуудаас манай улсыг зорин ирж буй жуулчид, аялагчид төлбөр тооцоогоо олон улсад хэрэглэж дадсан өөрсдийн цахим идэвч супер application аараа дамжуулан шууд худалдан авах хийх боломжтой болох юм а. Ингэснээр Монгол зочлох жилийн хүрээнд Монголын аялал жуулчлалыг хөгжүүлэх, Монголын бизнес эрхлэгчдийн жуулчдаас олох орлогыг нэмэгдүүлэхэд Хаан банк хувь нэмрээ оруулж байгаа юм.